Энэ оны эхний 11 сарын байдлаар замтэри ослоос олж 125 хүн эндсэн байна. Гэхдээ харамсалтай нь үүнээс 8 нь за бага насны хүүхдүүд байгаа маа. За эдгээр хүүхдүүд яагаад ингээд эндчихвэ? Бага насны хүүхдүүд ер нь осол хэмтэлж яагаад ороод байна гэхлээр за замын цагдаагийн газрын болон урдчилсан сэргийлэх хилцээс судалгаа гаргаснаар 70-80% нь за замаар гарч байхдаа чихвчний хөгжим сонсох утсаараа оролдох гэх мэт одоо анхаарал тарниулсан үйлдэл гаргасан нь зам тээврийн ослолд орох үндсэн шалтгаан болсон байна. Хүүхдүүд тэр тусмаа ерөнхий боловсролын сургуулийн сурагчид зам тээврийн ослолд өртөж байгаа нь нийслэлийн ерөнхий боловсролын сургуулиудын 40-50% нь авт замтай ойрхон байрлалтай холбоотой. Тэгвэл нийслэлийн төвийн 6 дүрэгт бага насны хүүхэд зам тээврийн ослолд өртсөн байдлыг үзвэл Хаанул дүрэгт энэ оны эхний 11 сарын байдлаар 81 хүүхэд гэмтсэн байна. Харин Баянгол дүрэгт 154, Баян зүрх дүрэгт 212 хүүхэд зам тээврийн ослоос олж бэртэж гэмтснээс 4 хүүхэд харамсалтайгаар эндсэн байна. Тэгвэл Сүхбаатар дүүрэгт 167 хүүхэд бэртэж гэмтсэн бөгөөд нэг хүүхэд зам тээврийн ослоос олж нас орсон байна. Харин нийслэлийн хамгийн олон хүн амтай гэгддэг Сөнгөн Архан дүүргийн тухайд хамгийн өндөр үзүүлэлт буюу 238 хүүхэд, харин Чингэлтэй дүүрэгт 124 хүүхэд зам тээврийн ослоос олж бэртэж гэмтсэн гэдэг статистик тав байна. Сая 2014 оны 6 сард сургууль орчмын стандарт гэж бол гарч ирсэн. А үүнээс өмнө ямар нэгэн байдлаар сургууль орчимд бол тийм одоо стандарт гэдэг юм сургуулийн зоонд явж байгаа нөхцөл тухайн жолооч 20 км цаг урд нь явуу гэдэг юм үү гэж заасан тийм яг үнэхээр бариад ажиллах тийм бол огт байгаагүй. Үүнээс шалтгаалаад өнөөдөр яаж юм хэр нийслэл Улаанбаатар хотод байгаа ерөнхий боловсрол сургуулиудын бараг 40-50% яг авт замын хажууд байрлаж ид хүүхдүүд нь сургуулиас гараа шууд авт зам руу орж ид. За ингэснээсээ болоод нөх хүүхдүүд минь яадаг вэхээр авт замын хөдөлгөөнд оролцохдоо зам хөдөлгөөний дүрмийн мэдлийг тотмог. А тухайн жолооч нар нь болохоор ямар нэгэн баримтлаад явчих тийм одоо ирсэн зөвсөлт байхгүй гэслээд нөө жолооч нар маань хурдтай явдаг. Хүүхд багчууд маань болохоор жоохон болохоор мэдээж машины дундуур гоогүй гараад ихэд харагддггүй. Үүнээсээ болоод хүүхдүүд ослоовар тэр хөртгөө гэсэн судалгаа гаргасан. Бага насны хүүхдүүд зам тээврийн ослолд өртөх болсон шалтгааныг нь харуул ерөнхий боловсролын сургууль нь авто замтай ойрхон байрлалтай холбоотой. Нөгөөтэйгүр замын хөдөлгөөнд оролцохдоо гарцгүй газраар зам хөдлөн гарсан, зам гарч байхдаа анхаарал сарнилсан буюу гар утсаараа хөгжим сонсож байсан нь ослолд орох үндсэн нөхцөл болжээ. Судалгаагаар зам тээврийн ослолд өртсөн сурагчдын 70-80% нь утсаараа хөгжим сонсож байсан гэдг нь тогтогджээ. Энэ эдгээр ослолд өртсөн хүүхдүүдийн дийлэн хувьд бараг 70-80% нь өнөөдөр чихвчний хөгжим сонсоод эсвэл гар утсаараа оролдож яваад байдаг юм үү? Эсвэл өөр анхаарлын сарниулах бусад зүйл юу байдаг юм? Эдгээр зүйлсийг оролдож яваад ослолд өртсөн хүүхдүүд гэж судалгаа байна. Тэгэхээр эцэгчүүд маань ч гэсэн энэ дээр бас нэг юм бодох хэрэгтэй. Ягаад гэвэл өнөөдөр өөрийнхөө хүүхдийг хүний хүүхдээс дутуугаар амьдруулахыг бол бүх эцэгчүүд хүсдэггүй яг. Гэхдээ өнөөдөр хаана юу хаана хизээ те гэр орондоо байдаг юм уу? Эсвэл хаана бидний хүүхдүүдээ энэ гар утсаар хөвчнө гэж сонсох уу гэдгийг бас бодол сайн хорхгүй л өнөөдөр хүүхдүүд маань өнөөдөр таны хүүхдүүдээ эрхлүүлээд авч өгж байгаа тэр зүйл маань таны хүүхдийг амьнаас эрүүл мэндийн эрсдэлд оруулах гол нөхцөл шалтгаан болчоод шүү гэдгийг бас ойлгомоор байна. Энэ хичээлийн жилд ерөнхий боловсролын сургуулийн сурагчдын өвлийн амралтыг урт хугацаанд зохион байгуулж байгаатай холбоотойгоор сурагчид хараа хяналтгүй болох гадаа тоглох байдал нэмэгддэг. Тиймээс энэ үед эцэг эхчүүд асран халамжлагчд нь хүүхдээ зам тээврийн ослоос урьдчилан сэргийлүүлэхийг анхааруулж байна.